За баярлалаа. Тэгэхээр энэ удирдлага зохион байгуулалтын хувьд бол мэдээж одоо төлөвлөгөө гаргасан ингээд явж байгаа байх гэж бодож байгаа. Гэхдээ энэ дээр жаахан жаахан юмнууд анхаарах тийм боломж байх уугүй. Одоо нодлон бол уржин одоо 2 жилийн өмнөдөө энэ сайжруулсан түлш хүргэлтийн асуудлыг 4000 гаруй хүн зохион байгуулад ингээд одоо нэг үгээр хэлэх юм бол хуучин уламжилт 10-т 20-ны хороо 20-ны одоо энэ зохион байгуулалтанд орсон юм сайн жишээ байгаа шүү дээ. Одоо сая Хэнтий аймагт жишээлэх юм бол сэжигдээ тохиолдол гараад ингээд одоо нэг хоногийн дотор арга хэмжээ авахд бол Хэнтий аймгийн бүх сумдууд төвсөөрөн газар ялгаа байхгүй нэ 10-тын тогтолцоод орсон учраас тэр давуу тал бол маш тодорхой гарч шүү дээ. Тэгэхээр ийм зүйлийг одоо тав хүмүүс маань анхаарч ярихгүй бол энэ бас одоо аль аль талдаа шийдвэрүүд нь эргэж бодсон, хүндрэл гарсан ийм зүйлүүд байна. Тэгэхээр энэ одоо дэлхийн нийтийн хамарсан цар тахал гэдэг бол үнэхээр аюул одоо хүл гэдгийг бол одоо хүн төрөлхтөн нь бидэрт бүгд одоо харуулж байгаа шүү дээ. Тэгэхээр харьцангуй бол одоо анх гарсан цагаас нь хойш төр засгийн зүгээс бол шийдвэртэй арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж өнөөдөрт одоо хурцж ирлээ л дээ. Гэхдээ эн чинь бол нэг гин алдах, нэг сэрэмж алдахд л ямар одоо аимшигтайгаар кластер тэр голомтлоод одоо ингээд тархаж байгааг бид харж байна шүү дээ. Тэгэхээр ийм учраас ийм нөхцөл байдалд бол бид нар их онцгой одоо хариуцлагатай байх хэрэгтэй байна. Би бол анх гарсан цагаас нь л одоо энэ халдвар хамгаалалтын дэглэмийн асуудлыг л одоо энэ хурлын танхим жишээлх юм бол баримтлуулах гал ингээл одоо чадахгүй л байгаа хүн шүү дээ. Өнөөдөр ихэд нэг 10 гаруй хүн сууж яхад л одоо ихэнх нь маска зөв зөөхгүй маска автсан гэдээ ийм байх. Их хурлын дарга бол одоо энэ танхим сууж байгаа улсууд маск зөө гэдээ ингээд шаардаад байгаа. Гэтэл одоо ийм л нөхцөл байдалтай байна шүү дээ. За Батэрд нэг шүү 1 минут. Одоо ингээл шууд оюунчгүй чи одоо жишээлх юм бол сая маск аваад сууж ирсэн биз дээ. Тэгээ бүгд масктай байгаа гэдэг ингээд одоо гөрдөж ийж болохгүй шүү дээ. Бид нар энэ зарчмын шаардлагыг үүндээ тавих хэрэгтэй. Ингээд ээж яг хурал гэдэг чинь олон түмэнд үлгэрлэх манлайлах хэрэгтэй байхгүй юу? Бүтэн жилийн хугацаанд ингээд манлайлыг үзүүлж чадсан бол ийм гин сэрэмж алдах байсан уугүй юу гэдэг чинь энэ чинь бол нийгмээр нийтээр одоо энэ намрын үйлрэлд бол дэндүү нацгарлаа шүү дээ. Энийг бол бид хүлэн зөвшөөрөх ёстой. Тийм учраас одоо энэ маш богино хугацаанд одоо энэ нэг тархалтыг хумж авах гэдэг одоо энэ онцгой комиссаар ийм шийдвэр гаргаад байгаа. 12 сарын 1 хүртэл энд нийтээр одоо энд бол анхаарах хэрэгтэй байна. Энэ хөлөөр орныхон дэглэмийг баримтлах хэрэгтэй байна. Халдвар халдвар гүйцэтгэлийн энэ дэглэмийг нь яс баримтлах хэрэгтэй байна. Ийм зүйлийг л хэлье. Батэрд нэг шүү хөллөө. Батэрд нэг шүү зарчим шаардлага тавьж зөв хандлах ёс зүй сахилгаар хариуцлагыг шаарж байгаа шүү. Энийг хаа хаанаа хүлээж авч ер нь дээр дорго бүгдийн зарчим шаардлагыг дагаж мөрдчихөж нэгэн нийтийн төлөө нийт нэгийн төлөө хүчээ нэгтгэж энэ аюулт өвчин цар тахлыг давж гарч ялж чаднаа. Улс төрчихгүй ухаан зарж ийж нийт нэгийн төлөө нэр төр хөөцөлдөх попрох альс үл хаа хаана цалгар нацгаа найзын дундаа хариуцлахгүй сахилахгүй ёс зүйгүй байдал өнөөдөр энэ дотоод өвч алдж байгаагийн нэг шалтгаан болж байгаа шүү. Тийм учраас энийг бол хаа хаана энэ зарчим шаардлага тавьж дээр дорго бие биендээ эргэж тэр төрийн байгууллагууд ч гэсэн зарчимтай ажиллаж яаж энийг давж гарна. За одоо эрхэм гүшүүн Жамингийн мөнхөт. За өдрийн мэнд хүргэе. За